Төрсөн төрцгөө төгөлдөр эрхэмдэл эгч минь танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл эдгээс нэгэн зориуд хайр залгаж байгаа Эрдэнэ сувдад наран цэцэг дүүгээсэн гэсэн төрсөн өдрийн хүндэтгэл бэлэг сэтгэлийн цацал мэндчилгээ. Баяр сайн байна уу? Сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан намарчиж байна уу? Сайн байна уу? Сайхан намарчиж байна. За, энэ дэлгэр сайхан өдрийн мэндийг танд өргөн дэвшүүлэн мэндчилье. Эрдэнэ сувд мөн үү? Тийм ээ. За, Эрдэнэ сувддаа юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал удастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн энэ сайхан баярт өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд мань байна уу? За, байгаад л байна. Тэгээд одоо яг тэр нь гэж хэлэхэд бас хэцүү л байна. Намуухан дөлгөөхөн монголжингоо дөрөгтэй хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвээ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандигнахгүй байхын аргагүй насны ганцхан эрхэмлэл нандин сайхан эгч минь бусдын төлөө гэсэн сэтгэлтэй буян дүүрэн хүмүүн заяа дандаа бусдын төлөө гэсэн бусдыг эрхэмлэж хайрлаж бусдын амьдралд боломж түгээгч эрхэмсэг тандаа энэ ертөнцөд ирсэн баярт өдөр төрсөн өдрийн төгс өдөр галаадан баярын мэндийг хүргэе. Эгчээс минь өөр зүгүй энэрэнгүй цагаахан сэтгэлээр үргэлж дүүгэн сургаж шагнадагт баярлаж хүндэлж хайрлаж явдаг шүү. Энэ сайхан өдрийн дэлгэр сайхан мэндийг таньдан өргөн дэвшүүлье. Та минь үргэлж баяр жаргалаар дүүрэн байгаарай. Энэ сайхан удирдлага таны минь өвөлс дандаа бадарч байх болтугай. Танилцаад олон олон жилийг ардан орхисон боловч одоо эгч дүүс шиг болжээ. Төрснөөс өөрцгүйгээр хайрлаж эрхэмсэд танд дандаа баярлаж талархаж явдаг шүү. Баяраар нь цугтаа хамтдаа байж чадахгүй байгаад үнэхээр уучлаарай. Дараа дараагийн баярт нь үргэлж хамтдаа байх болно. Танд маш ихээр хайртай, танд хэлэх гэхээр үг минь үнэхээр багадаж байна шүү. Төрснөөс өөрцгүй төгөлдөр сайхан эгчийгээ хүндэтгэсэн таны дүү наран цэцгээс нь гэсэн хүндэтгэл иржээ. Оо, ямар гоё, маш их баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Та эрхэм дүүдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчид сонсъё. За, маш их баярлалаа. Маш гоё гэнэтийн бэлэг байлаа. За, мөн яг өдий хүртэл хамтдаа нэг баг хамт олон болж ажиллан мөн одоо төрсөн дүүгээс минь өөрсгөө бэрсгэл гарган ажиллаж нэгэн баг хамт олон болж байгаа наран цэцэгтээ маш их баярлалаа. Эрүүл их урт удаан аз жаргалтай сайн сайхан амьдралыг өөд өөд нь өргөн дэвшүүлье. За, ерөөл бат сайхан оршигээ дандаа харцандаа гэрэл завсарлан инээмсэглэж та ч бас дандаа гэрэлтэй гэгээтэйгээр мишээж яваарай. Бусдын амьдралд боломж олгосон эрхэмсэг хүсэл сэтгэл хүний амьдралын юу ээж болдгийг тэр сайхан бүхнийг бусдын амьдралд бий болгогч наран та нартад дандаа жаргаж цалгиж халигж яваарай. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд хүндэтгэн дээдлэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, маш их баярлалаа. Та бүхэнд сайн амжилт хүсье. Гэлала. Инээмсэгэл эгч минь амьдрал руу үргэлж инээмсэгэл. Тэр тань руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ, өвдөлт рүүгээ инээ, угаасаа инээ. Таны инээмсэгэл таны замд гэрэл гэгээ байх болно. Таны инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Таны инээмсэгэл ижин сүний үнсэлт байх болно. Инээмсэгэл. Эгч минь үргэлж гэрэл цацартал инээмсэглэн бишээч инээмсэглэх шалтгаан өдөр бүр дүүрэн байхын ерөөлийг зүгээс нь ерөөе. Хэний ч харцыг өөр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хэн ч харсан намблаг дөрөгтэй гоо бүсгүй. Халуун амьдралд хаширсан томооцсон хариу нэхээгүй өглөгч эгч минь тэвчээрээр тэнхээхийн уучлах сэтгэлтэй нагуу билээ. Тиймэрхүү амьдрал цөнгө дохиоход түшээд авах бурхан шиг эгчтэй би азтай төв. Сэтгэл нь цагаахан сайхан эгч минь сартай шөнийн харгуйд замын сайн гэрэл санаа алдахад аргадаад авах мэдрэмжтэй мундаг эгч минь жаргал зовлонгоо хуваалцах ийм сайхан эгчтэй учирсан би ч туйлын азтай хүн шүү. Тандаа маш их хайртай. Төгс өдөрт өрөн бүхнийг тандаа болон хайртай хамт олондоо хүндэтгэн ерөөн хүсч тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Мөнх үсийн орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслээ биелүүлэн мөнхөд цэцэг шиг дандаа дэлбээлж дэлгэрч яваарай. Дэлгэр дүүрэн бүхнийг тандаа ерөөж хүндэтгэн хүсье. За тэгээ сайн сайхан бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүндэтгэн байж хүсье. Өнөөдөр таны хамгийн гайхан дурсамжтай баяр жаргалаар дүүрэн бахтам сайхан өдөр байхыг хүсье. Аз жаргал хариулан энэ хорвоогийн хамгийн сайхан бүхнийг ерөөн хүсье. Баяртай дурсамж дүүрэн сайхан баяртаарай. За маш их баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн эгчтэй хүндэтгэн зориулсан дүүд нь бас дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүндэтгэн байж хүсье.